За тэгээ ягаад бид нар халамжийн хуулийг өргөн барих чинь нөхөр цаашдаа энэ одоо энэ халамжийн хуулиар олгож байгаа энэ бүх хөтөлбөрүүдээ бас эргэж харах хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Одоо хүүхдийн мөнгө ч гэсэн халамжийн хуулиар өгж байгаа шүү дээ. Жилд одоо улсын төсвөөс халамжид одоо 2.4 их найдыг зарж яах гэсэн тоо ярьдаг. Гэтэл 2.4 их найдыг чинь бараг 1.7 их найд дангаар хүүхдийн мөнгө байхгүй. Яг халамжинд зарж байгаа мөнгө чинь 600-аас 700 орчим тэрбум төгрөг байгаа шүү. Тэгэхээр цаашдаа бид нар ерөөсөө энэ халамжийг зорилтод бүлэглүүнд тодорхой болгоё. За цалинтай ээж бол би бас нэг халамж гэж ойлгохгүй байна. Энэ бол одоо хүн амаа өсгөх те одоо энэ бодлогын хүрээнд явах хэрэгтэй. Хүүхдийн мөнгө цалинтай ээж бол би нэг тийм халамж гэж ерөөсөө харахгүй байна. Тэгэхээр одоо биднэрт байгаа хувилбар бол нэгэн төсвийн орон зай их байгаа учраас магадгүй сарынх нь одоо нэг 3 жилд сар тутам 50 мянгаар авах уу эсвэл яг 0-оос 6 сард нэг няраа үедээ хамгийн их одоо хүүхдийн сүү памперсаас авах бол зардал гардаг үед нь магадгүй 100-аас 150 мянган төгрөгөөр өгөх үү гэдэг нэг ийм тооцоол дээр ярихгүй бол одоо сэтгэлийн хөөрлөөр тэгээ одоо юу гэдгийг сарын 500 мянган төгрөг болгоно энэ төр гэдэг бол тооцоолгүйгээр тэгж мэдээлэлүүд гаргаж болохгүй л дээ. Би хин өрийн туяа гишүүнийг бас нэг тийм үнэлэлгүй мэдээлэл хийгээгүй гэж ойлгож байгаа шүү дээ. Тэ яг л энэ ч өөрөө бас эдийн засгч байсан хүн, тэ доктор хүн. Тэгвэл ер нь цаашдаа хэрэг цалинтай ээж гэдэг нэрээр одоо энэ хөтөлбөр хэрэгжих юм бол тэр ёстой жинхэнэ хөтөлбөрийн үлсний доод хэмжээтэй уйсан юм явах ёстой болов гэсэн ийм л санаачлалыг л гаргасан юм байна л гэж ойлгосон шүү дээ. Тэрнээс биш. Тэр нь одоо бидний одоо хүүхдэд асрахт нь өгж байгаа дэмжлэгч байдаг юм уу, хүүхд нярaan дэмжлэгч байдаг юм уу те. Ийм маягаар л өөрчлөх нь одоогийн яг төсөв мөнгөний үед ийм инфляц өндөр байгаа үед те. Одоо бид нар чинь бас төсвөө алдагдaltaгүй баталсан төсвийн орон зай чих бага байна шүү дээ те. Тэгэхээр ийм үед бол одоо яг тэгж одоо юу хаа хөтөлбөрийнхаа нэрийг өөрчлөх хэлбэрээр тэгээ сард авж байгаа мөнгөө одоо 36 сар авах уу? Эсвэл 6 сар авах уу? Эсвэл 12 сар авах уу гэдэг ийм зохицол. Хэлж байгаа үндэслэл нь болохоор Монгол улсад одоо салалт гэр бүл салж байгаа энэ шалтгаануудын ихэнх нь үгдээ гэрлээд 10 жил болсон ийм харьцангуй залуу гэр бүлүүдийн дунд энэ нь магадгүй хүүхэд өсөх жоох юм болж байгаа хугацаанд эдийн засгийн эрхлэлт. За яг бид нар энэ одоо хуучин чинь манай юм чи хөдөлмөр нийгмийн хамгааллын яам байсан. Одоо бол гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болсон шүү дээ. Ягаад гэр бүлийн яам гэд бодлогыг урд нь одоо энэ нийгмийн хамгааллын бодлогын урд тавьж байгаа хэрэг ерөөсөө гэр бүл суурилсан нийгмийн хамгааллын бодлого явуулъя. Тэгэхээр гэр бүл суурилсан хөдөлмөр эрхлэлтийн бодлого явуулъя те. Гэр бүл суурилсан орон сууцны бодлого явуулъя. Ягаад өнөөдөр манай гэр бүлийн яам орон сууц яриад байгаа гэдэг асуудал. Тэгэхээр өнөөдөр энэ залуу гэр бүлүүдийн дунд байгаа одоо салалтын хамгийн гол асуудал бол ерөөсөө орон сууцны асуудал байгаа байхгүй. Тийм учраас бид нар цаашдаа иргэдтэй орлогод нийцсэн орон сууцны бодлогыг л Монголын төр явуулах хэрэгтэй. Тэр цэсмээ өнөөдөр одоо юу гэдэг нь 40 хүртэлх насны те нэгээс дээш хүүхэдтэй яг огт орд нь одоо орон сууц авч байгаагүй энэ иргэдэд зориулсан бид нар одоо ипотекийн хөтөлбөр гаргах гэдэг одоо судлаад байгаа л шүү дээ те. Тэгэхээр ипотекийн 6% хөтөлбөрийг заавалчгүй тийм бүх хүнд авдаг юм хөтөлбөр биш. Яг 6% болвол ерөөсөө урд өмнө орон сууц авч байгаагүй тийм ээ нэгээс дээш хүүхэдтэй гэдэг ч юм уу тийм. Тэгэхдээ энэ би нөхцөл бас эцлээг байгаа шүү тийм. Өнөөдөр зарлцж байгаа шүү тийм. Тэгээд нэг 40 хүртэлх насны ч гэдэг юм уу ингээд 1-2 хүүхэдтэй одоо тэр юунууд гэр бүлүүд энэ 6% нь явдаг. Босод тэр одоо очир зогсоод байгаа юунууд нь бол шаталтай үүтэйгээр одоо зах зээлийнхаа зарчмаар явдаг. Ийм зарчмаар явахгүй бол хүн бүхэнд 6% зээл өгнө байх. Тэгээс салбаруудаа уялдаа холбоо ер нь ямар байгаа вэ? Одоо та жишээлбэл одоо нэг нөхцөл яриад байна шүү дээ. Гэтэл прилат байгуулалтын яам заалгаачлаа Улаанбаатар хэлтгээс. Гэхдээ юу юм байгаа шүү дээ. Ерөнхийдөө орон сууцны бодлого дээр өөр. Үгүй. Орон сууцны бодлого дээр ерөөсөө Улаанбаатар хот, Барилга хот байгуулалт орон сууцлалтын яам ерөөсөө өөр бодлого яриаггүй. Ерөнхий сайдаар ахлуулсан баялагын сан үндэсний орон сууцлалтын үндэсний хороо байгуулагдсан шүү дээ. Үндэсний хорооныхын дэд дарга нь би байна. За нарийн бичгийн дарга нь одоо барилга орон сууцлалтын яамны сайд Батцуур сайд байна. Нэг нарийн бичиг нь хотын захирагч Нямбатар захирагч байна тийм. Одоо Монгол банк сангийн яамыг одоо оролцуулсан бид нар ингээд ийм хөтөлбөр. Тэгэхээр гол санхүүжүүлэгч нь манайх байхгүй юу? Би манайх гэдэг нь баялагын сан буюу хоримтлын сан чинь өөрөө гэр бүл хөдөлмөрийн хамгааллын яам дээр байгаа шүү дээ. Тийм учраас хоримтлын сан дээр ирж байгаа жилд нэг 400-аас 500 тэрбум төгрөгийг одоо энэ яг нөгөө зорилтод хамгийн гол нь ипотек биш зорилтод бүлэглүүгээ оруулаад дахиад дээрэс нь ипотекээр одоо иргэн төлөлт хийж байгаа 400-аас 500 ингээд нэг жилд бол нэг хуучин чинь нэг энэ ипотекийн зээлийн бүтээгдэхүүн чинь нэг 400-аас 500 орчим тэрбум төгрөгийн хүртээмжтэй байсан байхгүй. Одоо дахиад бид нар 500 нэмэхээр нэг их найд болж байгаа. Тэгэнгүүт дахиад очир ихсэн байхгүй. Хуучин чинь одоо баг үндсэндээ 24 сар 36 сар очирдаг байсан бол одоо бүр 48 сар энэ төр очирдаг болсон юм байна. Тийм учраас одоо бид нар нэгэнт одоо савныхаа хэмжээнд хүндлийнхаа хэрэг төлөж ирнэ гэдэг шиг байгаа 1-1.2 их найдаа яг зорилтод бүлэглөө. Тэ? Бусад энэ бол зах зээлийн зарчимд нээсэн юм одоо хүүгээ одоо арилжааны банкуудтай мэдээж арилжааны банкуудын хүү өндөр байгаа.
тийм 17-аас 18%-тэй. Тийм учраас дундын хувилруудыг гаргаж ирж одоо ингээд ийм одоо иргэдийн орлогод нийцсэн одоо ийм л ипотекийн зээлийн бүтээгдэхүүн гаргаж ирж байна. За энэ нь ойрын хугацаанд та. Ер нь ойрын хугацаанд тий. Жилээс жилд энэ орон сууцны үн нэмэгдээд байна л да. Энтэй харин одоо тийм учраас зээлийн хамгийн дээд хязгаар нь 150 сая байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ 150 сая чинь баг нэг өрөө байр авахд одоо гайгүй байршилтай газар хөгжүүл болчиход байна шүү дээ. Энэ үнийн өсөлтийг ер нь одоо харин тийм учраас бид нар энэ удаа их тийм болгоомжтой хандаад байгаа. Та нарын бодож байгаагаар магадгүй нөгөө энэ жилийн ипотекийн хөтөлбөр жоохон удаан зарлаад байгаа юм шиг санагдаад байж магадгүй. Тэгэхээр бид нар нөгөө энэ барилгынхаа нийлүүлэлттэй уялдаж энэ хөтөлбөрөө зарлахгүй бол урд нь бидний гаргасан алдаа юу гэхээр одоо би танд нэгэн жишээ дурдъя. Хуучин ипотекийн зээл 8% хүүтэй байхад ипотекийн зээл авсан нэг өрх энэ сар төлжсэн ипотекийн зээлийн эргэн төлөлт нь 400-аас 600 мянган төгрөг байсан. Гэтэл нөгөө 6% болгочингууд уг нь ч багасах хэрэгтэй үстэй. 6% болгочингууд барилгын үн нэмэгдээд хуучин нөгөө нэг өрхийн төлжсэн одоо эргэн төлөлт дээр 100-аас 150 мянган төгрөг нэмэгдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хин хохирж үлдэж байна. Ард иргэд хохирж үлдээд барилгын компаниуд энэ дэр чинь хожоод байж штэ тий. Тэгэхээр бид нар барилгын компаниудад зориулсан ипотек ерөөсөө хийж болохгүй. Ипотекийн гол зорилго бол ард иргэдэд аль болохоор орон сууцчлах бодлого явах хэрэгтэй штэ. Нөгөө талдаа орон сууцчлах бодлого явуулна гэж энэ талдаа ипотекийнхаа хөв болгоод байгаа мөртлөө энэ талдаа бид нар барилгын үнийг өсгөж хийж ерөөсөө байж болохгүй. Тийм учраас энэ эрэлт нийлүүлэлт хоёр чинь хоорондоо их уялдаж төлөвлөлт хийх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр үндэсний хороо байгуулж энэ дээр одоо барилга хатагуултын яам хот те нөгөө талаас энэ баялагын сан хуримтлалын сангаас санхүүжүүлж байгаа өнгүүдийг ингэж зөв төлөвлөжл явуулж гэж хараад байгаа шүү дээ. Эцлэгдэх хугацааг хацаалтаа хийлүүл хизээ. За ер нь нэг одоо энэ 4 сарын 10-15-наас өмнө бол бид нар зарчих болох гэж бодож байна. Тэгээс асуулт байна. Энэс 30% бүрдүүлчихсэн байгаа өрхийн тоос. Тэгвэл одоо шууд авна шүү дээ. Байна. Нийт нь 17 мянга орчим өрх байна. Одоо төрөлт буураад байгаа шалтгааныг бас Өглөн нийгмийн хамгааллын яам дээр юу гэж судалж байгаа. Уг нь бол энэ төрөлтийг дэмжиж байгаа бодлоготой төрөний цалинтай ээж энэ чинь хүн амаа өсгөх бодлоготой холбогдож гарсан шүү дээ. Одоо наа чинь харин одоо яг гэрүүлийн яамны одоо байгуулагдсны хамгийн гол зорилго чинь энэ байх ёстой шүү дээ. Монгол улсад өнөөдөр ягаад төрөлт буураад насжилт одоо идэвхжээд байгаа юм бэ гэдэг асуудал. Энэ угнаас ганцхан Монгол улсад бий болж байгаа хандлага биш аахгүй. Дэлхийн нийтээр болж байгаа хандлага байхгүй. Тэгэхээр одоо бид нар Монгол улсын цаашдаа одоо хүн амаа яаж өсөх бодлого явуулах юм бэ гэхээр хамгийн түрүүнд л мэдээж өрхийн орлогын асуудал. Өрхийн орлого одоо ягаад бид нар эх 3 жилд энэ нэг хүнд ногж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн $10,000 түрэхээр зориод байгаа юм бэ гэдэг асуудал байна шүү дээ. $10,000 түрэхээр яг яадаг юм гэдэг асуудал байхгүй. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн $10,000 хүрэхэд хамгийн наазах нь бидний авч байгаа цалин чинь $1,000 хүрэхэд бас учиртай болж шүү дээ тийм ээ. Тийм учраас $1,000 орлоготой одоо гэр бүл бол орон сууцны асуудлаа шийдэх тий. За одоо ингээд энэ нөгөө хүүхд өсгөх одоо хүүхдийн өсгөх зарлуудаа өөрсдөө аваад явах энэ боломжоор хангахын тулд бид нар хамгийн гол нь өрхийн орлого. За өрхийн орлого гэдэг чинь өөрөө хөдөлмөр эрхлэлт. Хөдөлмөр эрхлэлт чинь өөрөө бүтээмж. Манайхан чинь одоо ингээд өндөр цалин авъя гэдэг мөртлөө яг нөгөө өндөр бүтээмжтэй салбар манай Монгол улсад их зөөхөн байгаа байхгүй. Одоо энэ чинь зөвхөн өндөр цалинтай буюу өндөр бүтээмжүүдээс авч зөвхөн ууд уурхайн салбар, банк санхүү, мэдээлэл технологийн салбараас 3хан салбар байгаа шүү дээ. Энэ салбарын цалингууд нь бус салбаруудаас өндөр. Бус салбаруудын цалин одоо бага. Одоо яагаад бид нар хөдөлмөрийн өсний доод хэмжээг ер нь яагаад нэмэх гэдэг юм гэдэг чинь ерөөсөө л үндсэндээ Монгол хүний бүтээмж авж байгаа баг цалингийн доод хэмжээ юу нэг цагт хөдөлмөрөж байгаа хөдөлмөрийн өсийг л яах өсгийлгсэн юм бодлого явуулаад байгаа шүү дээ. Зарим хэсэгчдээс хөрхний орлогын төлбөрийг бууруулна гэдэг санаачлалууд гараад нэмэх боломж юу байгаа. За одоо ингээд энэ хаврын чуулганаар чинь бид нар чинь татврын реформ, нийгмийн даатгалын шинжилгээ буюу идэвхрийн реформ хийх гээд одоо бид нар хувилбарууд дээр сууж байна. Тийм учраас энэ бус улс орнууд бол энэ татврын хувь хүний төрсмө хувь хүний татврын одоо шинжилэл яг энэ нийгмийн даатгалын шинжилэл бол хамт хийгддэг. Тийм учраас одоо ирэх хаврын чуулганд бол энэ хаврын чуулганд бол одоо бид нар одоо татврын шинжилэл нийгмийн даатгал буюу